сонсоогүй. Тийм шүү дээ. Хүүхдийн колон болдог сонсоогүй юу? Хм? Бид нар юу ч мэдэхгүй. Тэгээ яах юм? Ха? Ха? Одоо мэдчих юм цаая. Ой, тага. Ой! Ой, миний ана. За одоо ороо. Хат эсэ барах уу? Наа тутан мутаа хийх дээ. Эсэ барах уу? Ой! Ой! Одоо тийм цэцгээ мэтгэв үрэл доошгот одоо бүлэг дөнгөс энэ дамоо шинэ хараа дөнгөс хөөх хайрцаг чи цэцэд явж наачаас өсөг болгооч шүү дээ арай Та тэгээд хэзээ тугварч мандаад хэдийд нь туулаа хариулж гундаад гэ нүдэн тарагдаж сэтгэл хоногчтой нэг сайхан халаач хамаа өөхөөс өсдөг үзэж төрхөөс бусдаар зовлоод юу ярилмаар манай хариу байцдаггүй шүү ямар ч зүйл болгач вэ өөхөөс өсдөг үлдлээг үү Хүрий очтой долоож үзээ юу чи? Манай уст 9 жирийн мөцсөн шүү өстө төмөргүй чалгуулсан юу юм бидрээ чи яриач. Шассан гэм хоёрт цуцан гуяраа нэг чадлуулчихад. Цустай хөлөө чирээд цастай гойл мөрлөө. Том жигээс чи бүрий тасалт яд тань үзээ юу чи? За за хариу үлээ бэл бонд чи за. Алаараа минь ярь гатга. Thank you.
Бүү. Тэр яагаад гэж вэ? Тэр тэ санагдаа. Чилээч. Салгуун завтай гэдэг чи. Юу завтай байх чи? Энэ л завтай байх чи гоё штэ чи. Яана. Хөөе, болоо. Зүгээр гар. Гоё. Хэрэв танд манай TV Top бичлэг таалагддаг бол та бүхэн манай лайк, ширээ харангуй хайртай. За.